пицца хаада зөвхөн пицца биш. Салат, шүл, паста гээд дуртай холоо идэж байна гэж төсөөлдөө. Бас бартендерийн бэлдсэн амтд коктейл, смути, нар совол ямар вэ? Тав тухтай орчинд мэрэгжлийн зөөгч танд үйлчлэн гэхээр сайхан сонсогдож байгаа биз? Олон улсад пицца хатын хүргэлт, экспресс, ресторан гэсэн гурван төрлийн салбар байдгаас пицца хат Монголын анхны ресторан салбар Сүхбаатарын талбайн зүүн талд галерея Улаанбаатар төв нэгдлээ. Та бүхэн пицца хатын ресторанаар өргөнөөр үйлчлүүлж амтд хоол, тав тухтай үйлчлэгийг мэдрээрэй. Энэ бол пицца хат.